Карл гэдэг, нөгөөх нь Мишель гэдэг. Бид хоёр ингээд энэ ингээд бид хоёр ингээд юу аймар гоё газар. Тэгээд бид хоёрыг Pink Matcha бол Blue Matcha гэдэг. Тэгээд энийг Мишель гэдэг санаа. Санаа би Маргал байна. Hi guys, өнөөдөр ингээд бид хоёр ингээд юм лазертай би мэдэхгүй би энэ чи юу гэдэг вэ, улаан үхэлдэг лазер гэдэг үлээ би мартчихжээ. Мишель ингэж явдаг байхгүй юу? Тэгээ би ингэж явсан. Би ингээд эхнийхээ хэсгийг хийсэн чинь байхгүй би уул нь нэгдүгээр part 1 гэж хийсэн байхгүй юу? Тэгсэн чинь миний утсан дээр ингээд хадгалагдаггүй мэдэхгүй тэгсэн юм шиг байна. Тэгээд би ингээд яа за ингээд үзчих гээд ингээд хийж чинь. Энээс өмнө уул нь бол бөөн юм болж байсан байхгүй юу? Тэгээ ингээд энэ дээр үүрүүлж болдог юм. Би ингээд үүрүүлэхгүй мэлж байгаа дандаа үхдэг. Мишель аль хэдийн тийшээ очсон, камераа урьдулж явж байгаа ёо. Өөр аягүй гайхсан за Мишель гэхдээ ийм тоглоом тоглох аягүй сайн юм шиг байлээ. Тэгээ би энэ дээрээс тэр Мишель өөрийнх нь би үгүй жоохон байж байгаа юм болоо. Яг сүүлд. Тэгэл гээл янз бүрээр явж үзсэн. Тэгээ ингээд би энэ дээр ингээд эцэст нь яаж давсан гэж бодно. Амар амгалан тайвшир гэж байгаа би давсан. Давсан гэж намайг үүрсэн юм шиг байна. Үүрээд тэгсэн өөрөө үхээд тэгэхээр нь би ингээд явсан. Тэгээ ингээд сайн эргэлдэхгүй бол ингээд save лээгүй ингээд мэдэгдэхгүй байсан. Тэгээд энэ дээр ингээд үхсэн. Тэгсэн яг үндэ ингэж явах хэрэгтэй байсан юм лээ. Тэгээд ингээд би хоёр дахь оролдлогоороо давсан. Энэ хэсэг бүр аймар хэцүү байсан за юу. Одоо та нар хаар ингээд би ингээд аймар удаан аймар удаан би Мишель бас ингээд камер өөрчилж явж байгаа давсан. Би тэгэхээр тэгэж үзсэн чинь шууд үхсэн. Яаж тэгдэг мэдэхгүй ингээд бие хүргээд би энэ хаана байгааг мэдэхгүй мэт чинь ингээд ялаад байдаг. Тэгээ ингээд намайг үүрээ гэхээр би үүрүүлэхгүй гэж байгаа. Яг үхэхээр ингээд зөвшөөрдөг. Чи ингээд инээгээдсэн. Яг үхэх болохоор зөвшөөрөхөр болдоггүй байлээ. Тэр чи өөрөө үхсэн. Би ингээд энд юм хийжсэн байхгүй юу? <coughs> Юм хийжсэн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд намайг орхиод явсан байлээ. Тэгээ нэг өөрөө балай юм шиг сэвэл сэлжсэн. Медаль дээр нь нараад ялцсан. Тэгээ өөр тоглоом байхгүйсэн болохоор ингээд гарсан. Баяртай.